бусад хуулиудаараа шүүхийн бие даасан шүүгчийн хараатус байдлыг тунхаглачаад байдаг. А яг бодит амьдрал дээр энэ ямар процессор, ямар дэг журмаар хэрэгжих юм бэ гэдэг залт нь ерөөсөө орж өгөхгүй хүндрэлтэй асуудлууд байгаа юм аа. Тэгээ энэ удаагийн хуулийн төсөл дээр ч гэсэн за дараа нь ажлын хэсэг хуулийн 75 43 дугаар зүйлүүдэд энэ процессыг нарийсгаж гаргаж өгч байгаа юм аа. Жишээ нь 46 дугаар зүйл дээр улс төрийн нөлөө бүхий албан тушаалтнууд шүүгчид өөрсдөө шууд болон бусад хүнээр дамжуулж альва ямар нэгэн хэргийн талаар нөлөөлөх гэж оролдох юм бол шүүгч энэ тухай тэмдэглэл хөтлөн. Тэмдэглэл хөтлөөд 3 хоногийн дотор лацдаад шүүхийн ерөнхий зөвлөлд хөргүүлэх ёстой. Заавал хөргүүлэх ёстой. Хөргүүлээг бол шүүгч өөрөө цаглагын зөрчил хүлээлгэн шүүгчийн буруу болно. А энэ шүүгчийн ирүүлсэн тэмдэглэлийг шүүхийн ерөнхий зөвлөл хянж үзээд хууль хяналтын байгууллагуудад шадгуулж нөлөөлөх гэж оролцсон улс төрийн албан тушаалтнуудад утсаар байна уу, хүнээр дамжуулаад байна уу, уулзаад байна уу, айлгсан, сүрдүүлсэн, амлсан, шан харамж амлсан ийм арга хэмжээнууд байх юм бол тухайн улс төрийн албан тушаалтнтай хариуцлага тооцдог, албан тушаалтаа ярьдаг ийм зохицуултуудыг оруулж байгаа. Энэ бол нэг талаас шүүгчийг хариуцлагажуулж байгаа юм шиг мөртлөө нөгөө талаас шүүгчийг хамгаалж байгаа заалт. Шүүгч бол одоо хэлэн штэ. За та надтай явуулах гэж байгаа бол улс төрчөө одоо даргаа цэрэгэ хим бэдгийг одоо ийм ийм хуулийн заалттай шүү. Та хэргийн тухай ярьж надаа хэргийн талаар нөлөөлөх гэж оролдвол би тэмдэглэл хөтлөж шүүхийн ерөнхий зөвлөлд хөргүүлэх үүрэгтэй шүү. Шүүхийн ерөнхий зөвлөлд энэ тэмдэглэлийн дагуу арга хэмжээ хүргэхтэй шүү гэдгийг хэлнэ. Энэ өөрөө шүүхийн хараатус, би шүүгчийн хараатус байдлыг баттгсан, шүүгчийг хамгаалсан. А нөгөө талаас шүүгч нар өөрсдөө хариуцлагатай байдаг. Хинтээ хаана ямар асуудлаар юу За Батэрдний шүүний асуулт нь ажлын хэсэг Батмрын хөөр шүү. За шүүхийн ерхий зөвлөл болон шүүхийн сахилгын орогсын үндсэн хуулийн хоёр институцийн нөгөө шүүгч биш таван гишүүнийг улсын их хурл нээлттэй сонсголын одоо журмаар томилхоор байгаа. За энэтэй холбоотойгоор бас энэ нөгөө энийг нэлээд процессчулсан Батэрдний гишүүн та энэ саналлын томьёолын 58 дугаар саналлын томьёолыг хараарай. Энэ шүүхийн ерхий зөвлөл болон сахилга энийг дөрвөн хуудас одоо процесс байгаа. Өөрөөр хэл нөгөө ерхий зөвлөлийн гишүүн нэр дэвшүүлэх сонгох тэр журмаа хууль зүйн байнгаараа гаргахгүй. Одоо бид нэр энэ бүр хуульчилчихэж байгаа. Энэ хууль да. Яагаад ингэж байгаа гэхээр нөгөө хүний эрхийн комисс дээр яг уу байнгын хорон журам гаргаа явцсан билээ. Тэгэ энэ дээр бас зарим энэ журамтай холбоотой асуудлууд бас гарч ирсэнийг бол одоо гишүүдээс гарч ирсэн. Олон гишүүн бас хэлж ирсэн. Тэгэ энэ санал шүүмжлэлийн дагуу ер нь энэ байнгын хороо юм журам бас гаргахгүй. Энэ чинь үндсэн хуулийн байгууллага явуулах гэж байна. Энэ журмаа өөрөө хуульд нь нарийвчилж зохицуулъя гэдэг. Ингээ энэ дөрвөн хуудас журам гаргасан байгаа юм. Дөрвөн одоо хуудас. Тэгэхээр энэ журмыг та хараараа энэ дээр одоо ямар хугацаанд зарлах уу, ямар бичиг баримт, ямар шаардлага тавих уу, ямар хугацааны дотор нээлттэй сонсгол явуулах уу, ямар хугацаанд одоо тэр ард иргэдэд танилцуулах уу, ард иргэд дээр шүүлгэнэ. Ер нь шүүшийн шахна гэдэг нь их хурлын гишүүн шүүх гээд байгаа шүү. Ард иргэд дээр тэр өнгөрсөн амьдрал, замнал, бүх юм нь мэдж байгаа. Энэ ч наа ч жоохон бүтэхгүй юм шттэ ингэж ээсэн. Тэр бүх мэдээллийг авна. Тэгээд тэрийн улсын их хурл дээр асууна. Тэгээ ер нь нэг жоохон нэг хар бараа намтартай нөхөр бол жоохон ноото нөхөр бол ер нь энэ танхимд орж ирэх чадахгүй. Орж ирвэл тэгээд за би өөрөө болио гэж гардаг бол. Ийм л одоо борт. За одоо За Батэрдний шүүнийг минь тодруулъя. За хэлцэг явцад энийг бас нэлээд тодруулъя хэлүүлээ. Зөвхөн над дээр бол байнгын хороо хууль нийцэл нь батнаа гэсэн байна. За нөгөө тэгүр энэ сахилгын хорооны шийдвэр гарч байгаа. Тогтоол гарч байгаа. Энд сахилгын хорооны энэ шийдвэрт оролцогч буюу одоо илтгэгч нь 14 хоногийн дотор дээд шүүхэд гомдол гаргана гэж байгаа шүү. Энд дахиад ирэх ашигын зөрчил бий болчих гээд. Дээд шатны одоо хяналтын буюу одоо
дээд шүүхийн шүүгч өөрөө энэ сахилгын хороогоор орвол яах вэ? Дахиад дээд өөрийнхөө нөгөө дээд шүүхээрээ энэ чинь асуудал нь шийдэгдэх гэдэг нь шүү дээ. Эрх ашигын зөрчил энд бий болох гэдэг. Хоёрдугаар энэ хяналтын шатны шүүхээр орсон одоо шийдвэрийг сонсгоно гэж байна. Сонсгосноос хойш 30 хоногийн дотор дараа баталгаажуулна. За дахиад энийг шүүгчийн зөвлөгөөнөөс дахиад 30 хоногоор сонгоно гэдэг. Энэ За их хөрөх шүү ажлын хэсэг асуулт орвол. За энэ хууль зүйн байнгын хороон дээр бол ер нь нөгөө хамгийн их цаг орж ер нь өстой нөгөө үзэлцсэн л дээ. Тэгээ энэ манай дээд шүүхийн маш хүчтэй юм лобби орж ирээд энэ үндсэн хуулийн гол амын сүнсийг унгаах гэж үтсэн. Яагаад гэхээр энэ сахилгын хорооны шийдвэрүүдийг өөрсдөө хянах гэдэг. Өөрөөр хэлбэл сахилгын хороог өөрсдийнхөө юм доорх байгууллага болгох гэдэг байхгүй. Хянах гад бүгдийг. Тэгээ өнгөрсөн одоо хугацаанд 30 жил Батэрдэн гүшүү маш чухал одоо зүйл хэллээ. Дээд шүүхийн нэгч шүүгч арга хэмжээ авагдаж байгаагүй. Дээд шүүхийн нэгч шүүгчдэр асуудал үүсгэж шалгаж байгаагүй. Тэгвэл чинь болохгүй учраас эн чинь сахилгын хороо гэд энэ үндсэн хуулиар байгуулчаад шүү дээ. Чи үндсэн хуулийн байгуулга болчиход байгаа байхгүй юу? Дээд шүүгч бас адилхан л үндсэн хуулийн байгуулга шүү дээ. Тэгвэл шинээр байгуулсан үндсэн хуулийн байгуулга ингээ өөрсдийнхөө хяналтанд байлгах гэдэг юм. Айн 6 За Батэрдэн гишүүний тэр хоёр асуултанд хариултанд хариулах гэж үзээ. Тэр 30 хоногоор сунгаж болно гэж байгаа. Заавал 30-аар сунгах гэсэн үг биш юм шүү. Нөгөө хэрэг маргаан эдрээтэй шийдвэр маргаан судалгаа ихтэй тийм тохиолдолд бичих болцоог нь одоо зарим хэрэг дээр те тухайн шүүгчийн хүсэл дээр зөвлөгөө сонгож болно гэж. Тэр шийдсэн шийдвэрээ гаргах хугацааг л яриад байгаа шүү дээ. Тэр хоёрдугаар дэйн саяны энэ сахилгын орооны шийдвэрийг дээд шүүхээр хяндаг байх үгүй юу гэдэг бол дээд шүүхийн шүүгчсээр өөрийгөө хамгаалах тухай ойлголт биш юм аа. Энэ бол Монгол улсад маш их хэрүүл маргаан хараа хяналт талцлын дунд хэрэг маргаан шийддэг шүүгчийг аль нэг талынхан гомдлоор сахилгын хороо шийдсний дараа үндсэн хуулийн 51-ийн 4-т зааснаар огцруулах шийдвэр гаргаж байгаа тохиолдолд ер нь бол шүүхийн хуулийн хүчин төгөлдөр шүүхийн шийдвэргүйгээр шүүгчийг огцруулж болохгүй шүү дээ. За одоо ирхэн хүшүү